Зохиолч Балжирийн догмод шувуу бүхэн жирэгдэггүй. Монолог. Жамц ойрын жилд барааг нь хараагүй нутагтаан хэд хоног амархаар ирэв. Тааны цагаан замбаг хөлгөшгөх зайгүй шахам ургаж холоос харвал халуун намраар юун их цасуна вэ гэж дуу олдмаар эл хөл хээр талд эмээлтэй морин чөдөрлөж тавьчихад хоёр гараан алдлан нүдэн анин хэвтгэхэд тэртээ тэнгэрийн хаяанд ус руу сууж буй олон адууны туурайн живэ бараг хажууханд нь сонсогдох шиг болно. Багдаан хонь хөрг хариулж явахтаа шин сар бүрийн ихээр тэнгэр газар нүргэлүүлэн дээгүүрнэсэн өнгөрдөг том цагаан онгоцны эрх өдрийг болцсон юм шиг хүлээж өөрсдөө додрон суугаад явах юм шиг хоног тоолдог байсан тэр цаг жохом хэдийдсэн билээ. Томчуудын ярихыг сонсвол түүнийг Бээжин орохоор яваа шуудангийн онгоц гэх бөгөөд дотор нь 40-50 хүн элбэхэн багтдаг олон судалтай хамгийн том онгоц гин. Их өндөрт яваа учраас сүйдэрнч ядаж газарт үзэгдэхгүй. Тэр онгоцыг тэнгэрийн хойд хаяанаас нүргэлэн гарч ирээд тэртих өмнөд хязгаар цэнхэрдэх их баг тариачин нуруу үзүүр олон шандын хэцгийг давж нүдэн тарагдахгүй болж бараа тасартлан ширтэд зогсохдоо хөөхтүүд бид нар яаж ийгээд нэг удаач бол онгоцонд сууж үзэх юмсан гэж хорхойсон. Манай нутгийн Насангийн Баатар гэдэг айр хөөж айлын найр тараадаг танхаа залуу аймгийн шоронд яваад ирэхдээ онгоцны жолооч болчихсон байсан гэдэг. Хой ухаан сайтай газар сайн мэддэг хүнийг онгоцны жолооч болгодог ажээ. Шоронд ороод ч хамаагүй онгоцны жолооч болох юмсан гэж Жамц багдаан мөрөөддөг байлаа. Гэвч Жамц том болоод зөвлөлтөд онгоцны жолоочоос дутуугүй сайхан сургуульд өргөсөн ч дэд хурандаагаас дээш гарч чадлагүй тэтгэврт гарснаа бодхоос одоо хүртэл сэтгэл дундуурхан явдаг билээ. Энгийн хүмүүс хурандаагийн амрыг ирье гэж мэдлэхээр нь хурандаа бол чадаагүйг нь тавлаж дооглож дохуурхаад байгаа юм шиг гомдолтой санагдана. Цагтаан Орос командын сургуульд өгсөн залуухан офицер гэлдэж явахтаа генерал болондоо гэж өөртөө итгэлтэй хэлдэг байсан өдөр бий. Хэдий тийм ч гэсэн санснар болдоггүй хорвоод сансандаа хүрч чадаагүй. Хурандаагийн алтан мөрдөс тухайн цагтаан Монгол байтугай Орос хүүхнүүдийг ч хуйлруулдаг цол байсан үе бий. Баг багтан Жамц их хөдөлгөөнтэй саглаггүй хүүхэд байжээ. Хайр эгдүү хүргэсэн 7-8 дугаар ангийн годгонсон охтыг барьж аваад учир зүггүй гжигдэх далимдаан цээжин сэмхэн тэмтэрч мөөмийн ургасан эсхийг үзэж хамайсалдаг байж билээ. Одоо тэр хөөрхөн охид нь ач хучаан тойрволсон наснан ботогдсон налайсан эмээнэр болцоогоод харин Жамцыг янз бүрийн үгээр шөмжлөн аяг цайныхан хачир болгон суух нь хаяа чигдэлсэн. Багын хаал нэг ийм байж ядсан ноцолтхын донтой нохон гөлөг шиг амтан байсан юм. Өдийн насыг насалсан ч олигтой өвгөн болж амжилгүй үххэн шивдэ. Насаараа цэрэг командалж төв сүрэн газар өндөр алба хашиж цол хэрэгэм хөрдсөн дуулдагч ээж аваагаан өнгөрснөөс хойш нутагтаан ховорхон ирсэн тухай авгаа хүүхнүүд түүнийг ам дамжуулан баалдаг болжээ. Тэр үхэр тугалын зилэн дээр эхнэр хүүхнүүдийн амны цугаа болсон Жамц гэдэг энэр эдүгэ морины сүл хөдөлгөх төдий нуг шогшуулан ангийнхан охин цэмбэл сүрэнтэй уулзах гэж яваа энэ ажээ. Нэг үе цэргээс ирсэн дарвайдаан нөхөр нь эхнэрийнхэн толгой дээр эр шууны сүдэр туссан ч дороос нь бутхаас буцахгүй их хартай гайхал байсан гэж цэмбэл сүрэнгийн нөхрийг зарим нэгэн хүмүүс ярих боловч Жамц үнэн худлыг мэдэхгүй. Олон жил уулзсангүй. Залуухан царайлаг сүрхий ажилсаг чилгэр бор хүүхэн байсан. Одоо ямар шухан эзэгтэй болсон бол. Аль эртэл хэдэн жилийн тэртээ аймаг сумын авраг малчин болсон гэж сонсогдож байсан. Сумын сургуульд хамт сурч байсан нэг ангийнхан маань ажил амьдралын мөр хөөгөөд ихэнх нь төв суурин газар бараадахад нутгаан захиж үлдсэн цөөхөн хүний нэг нь цэмбэл сүрэн билээ. Наашаан наан цана гэж сүйд болох ахан дүүс ховорхон ч гэсэн Жамц нутагтан ирснийх
Цагийн сайханд овоо толгой дээр гарч багадаан тоглож өссөн хонь адууныхаа бэлчээрээр явж чулуун тоглоом гэр бараагаан эргэж мартад сонсон дурдгал югаан сэргээ гэж ирсэн дэрбээр суман дээрээс нэг хөл дүүжлэх номхон морь олж унаад наашаан гарсан энэм. Өвгөд хөгшдийн ундаг номхон унаа гэдэг ихэвчлэн шар усандаа бэрэгдсэн хөгшин мөр байдаг учраас уул тавг сайтаж урагшаан гихшигтэн урга хадлаг гэсэн үг. Хар залуугаасан хартай хүний гарт орж амьдаран арьсан хуулуулж хаширсан цэмбэлсүрэн хоёр хүүхэд гаргаад л нөхрөөсөн арай чүүсалж хоёр яс хагдсан дуулцсан. Намрын шар наран ар зооноос төөнөж алсын уул толгод зэрэглэн тасархайтан агаард хөвж тойрон бүрдийн захаар тогруу шууд гэзэг үсэн намир болон хөл нүцгэн дэгдэхэгэн дагуулan зүү тэмнэг ээжгсэн мэт тонголсон алхна. Аав ээжигийн амьд сэрүүн байхад уралдааны морь унахаас өөр ажилгүй айлын эрэхтэн хүүхэд байсан жамц сахал үс цааж санчиг шанаан бууралдсан өвгөн болсон өдийн насандан ямар хэрэгэр цэмбэлсрэнгийнхийг зорж гарснаа өөрөөсөө асуугаадч хариу эсэлв. Очих газаргүй болоод хоног төрүүлэх гэж яваа гэвэл хэн ч үнэмшихгүй. Яах гэж тэднийхийг зорж гарваа гэвэл юм. Үеийн ман улс зөөрснөөс эрүү толгой зодолдуулж хол орин ховжив яри гэж яваа гэвэл бас худлаа. Гэхдээ тэгэд нууц нь юу вэ гэвэл бага залуугаасаа түүнийг сонирхон харж явсан тэр л хүүхэд насны шохоорхол нь наашаан хөдөлснөөс зайлахгүй юм. Өдөлснөөс ямар өгсөн биш гэдэг л энэ бизээ. Эмэгтэй хүн нас ахилаач Эреммиран даавуу эмэг бөгжнөөс ямар уйдах бишээ гэж санаад гар хоосон ганцсал очсноос гэсэн шүү юм бодоод товгор хэтэ дээлийн торг авч гарсан билээ. Хүүхдүүд нь өсөж аймаг улсын авраг болсон хүн ганц дээлийн гадрыг бараг тоож харахгүй биз. Гэхдээ цаана нөгий гэсэн хүний өчүүхэн сэтгэл байгааг эрхвч ойлгох байлгүй дээ гэж бодогдно. Хажуу саахалтын хүмүүс харвал хань ижилгүй ганц би явгааг эзгүйчлэн шиншилж ява зөнөг өвгөнүү гэж намайг ад үзэж магадгүй хэмээн бодсоор гаднаа цөөнгүй тэрэг чарга өгсруулан тавьсан их баг хоёр цагаан гэрийн гадна очиж дөрөө молтол бол тэрэгний сүудэрт унтаж байсан хөгшин нохоо толгоогоон залхуу тайхан өргөн ёс төдий хэд боргон хуцмар болсон буцаад хэвдчихлээ. Энэ үед гэрээс нэгэн эмэгтэй гарч ирснийг сая тэр болгон харвал яхарахгүй цэмбэлсрэн мөнөөсөн мөн байлаа. Гэрийнх нь гадаа бус хээр хөдөө олны дунд таарсан бол бараг залуухан гэмээр нас тогтож ядан ява танихын аргагүй чилгэр боравгай зогсож байв. Юун эмээ мантай. Гү яасан ч өтөлж хөгшөрхөө мартсан амбитэмб яг л залуугийнхан галбир төрхийг алдаагүй вэ шүү гэж бодох зуран жамц морин тэрэгнээс уяад бүс малгайган засах зур гэрийн зүг алхлаа. Гэрийн эзэгтэйтэй мэд тусаа мэдэлснээс тэртээ хонь цэмбэлсрэн гэнтхэн дуу алдаж хүүе эн чи жамц байна шүү дээ. Зурагчгүй сурагчгүй алга болсон хүн чинь газрын ханаасаа гинт гараад ирвэ. Гү чи төрөл арилжсан юм шиг яас их өөр болоо вэ? Хаана үзлээ гэж гайхан төөрж бодолж байж арай гэж танилаа. За илүү гэрт ор. Яагаад гадаа зүгээр зогсоод байгаа юм? Намайг бас танихаан байчих уу? Гэж хэлээд хөхөрлөө. Цэмбэлсрэн жамцыг хоймертон өрн цаа эдээ төхөөлөх зуран. За тэгээд та минь хаанаас хаа хурж явна да? Нутаг хаана байна вэ? Гэж асуугаад эргэнэг дээрээс нэрмэл ахирвалтай сайран дангтай юм авч зуухныхан таган дээр тавилаа. Гэр хот доох. Нас ахаар хүн их хачин болдгийм байна. Гэнтхэн нутагаан санаад багын та бүгдтэйгээ уулзмаар санагдаад хүрээд ирлээ. Хот орон газар олон жил сууж унааны нуруунд дээр гаралгүй удсан болооч тэр морины явдалд хамаагүй агсагдаад сандарч ирлээ шүү. Бүх юм гэрт гадаах чинь нүдэн дээр ил харагдаж байхад чамаас амьдрал ах чинь сайн уу гэж ямар асуултаа биш те. Чэж багын хаал нэг ийм инээд муутай ирэх охин байсан тэр л янзаараа хэвээрээ шивдэ. Яах вэ? Эрүүл агаалт мал дагаж явсных ч юм уу одоохондоо гайгүй л байна. Олон жил нэгдэл нийгмийн манд маллаж хоёр нарны хооронд бор боксхийг завгүй ховоо татаж мал усснаас болоод хөл жахан муудсан. Манай энд булаг шанд задгаа ус ховор болохоор насаараа л худаг татлаа. Чи малаас эрт хөнд ирж төв суурин газар бараадсан болохоор хөдөөний амьдрал мань митийг бараг мартай байлгүй.
гэж гомдлын үг хаялаа. Мал маллахгүй ч мах эддэг нь эвэрэм болохоор би гэдхэн өглөө оройдон хөдөө нутагта нэг их мал хөрөнгө оргичсан хүн шиг л радиогоор цагаагаар мэдээ байнга сонсож хурвараа сургалж байдаг амтэн. Чамайг улсын авраг болсны чинь дуулаад өөрөө авраг болчихсон юм шиг л баярлаад суулаа. Төр төмний буйнаар хитэн хүүхдээ бараадаад нутагтаа би боломжийн л амьдарч байна хөө. Мал олонтой болохоор хүүхдүүдтэйгээ нэг хотонд байтугай нэг бэлчээр нэг нутаг усанд багтахгүй болдго юм байна. Өсөөд үржээд байгаа буянт малыг одоо яалтай байлээ? Би багаасаа мал тайртай байсан болохоор энэ зарим нэг хүмүүс шиг өмцөм үрээд зараад байж чаддаггүй. Хуйлтай юм болохоор нь улсын бэлтгэлээ тушаах юм дөө. Одоо харин 27 цаг болохоор сургуулийнхаа амралтаар аж ахуйч нар маань ирээд ойрын хэд оногтон хөлж игээд сууж байна. Эмэгтэй хүн гэхэд намайг бодвол чи ануухан Toyota байна. Дахиад гэрэлсэн ч оройтхоргүй байгаа юм биш үү? Гэрийн эзэгтэй тас инээж нүгэлгэм цаашаа. Чиний нүдэнд л тэгж харагдаад байгаа байлгүй. Чиж багаасаа сургууль байхасаа л намайг зүгээр байлгадаггүй тоглох шоглох хоёрын аль нь ч мэдгэддэггүй хачи хөвгт байсан шүү. Одоо бас үдийн насалж хаад ядарсан намайга нүглийн нүдээр харж байгаа юм биш үсттэй гэж хэлээд хөхөрснөө дунд гарын мөнгөн аяганд арх мэтэлцүүлэн хийгээд жамцад барьлаа. Халуун архины ааг хамар сэтлэмсэн хийж нүүр нь хөлөрж нүдэн мантаад явчих шиг боллоо. Жамц архинаас болгоомжтойхон хоёр болгоод аягтай архиан дахин зэрэгэснэн гэрийн эзэгтэд эргүүлэн барьж эдээ эзнэн таньдгүй юм. Удаж уулцсных нэг сайн балгаадах. Надаас гэрвшиж болгоомжсны хэрэггүй. Миний гадна би өвгөрч хөгшөрсөн ч дотор сэтгэл маань хүүхэд насны баг гэвэрэн шүү. Харвар ажил хийхгүй бичиг заас шагаагаад зүгээр суухаар хуин шар усандан баригдаад ирэхлээр 60 нас гэдэг жаргахч завгүй болтой юм. Тэгээд хөө энэ жил нутагтан ирж чамтай уулзсанган овоо толгой дээр гарч нүдний хараа малган утаагаан сэргээе гэж бодсон юм. Гарсан жорсон ч 4 амны дунд суусаар байгаад гэрийн өвгөн болж дууслаа. Би зөвлөлтөд цэргийн сургуульд явж чагаагүй бол чамтай л суух байсан юм. За жамц минь бүх юм болдгоорхон болоод өнгөрсөн хойно тийм худлаа юм яриад яах вэ? Чамайг чинь сургуулиан төгсөөд Орос ихнэр дагуулж ирсэн гэж л манай нөгөө хэд эвэртэй дуулаа үдсэн юм шиг л нэг хэсэг шуугилдаал чимээ намдсан. Одоо тэр авгаа чинь байгаа үсттэй. Байхгүй. Айл эрт нутаг руугаан буцаад явчихсан шүү дээ. Орос ихнэр овчарк нохо хоёр хүн тань болдгоо гэдэг нэг талдан үнэн болтой. Гэхдээ чи ч одоо тэгээ хүний охин үрийг тэр хол газраас дагуулж ирчихэд одоо болсон хань нохойтой зүрлж бахта яадаг юм. Муу хэлэх нь биш. Үнэн тэр юм ч одоо яах вэ? Орос бүсгүй чинь 50 хөрвөөгүй юу? Нутаг ус гэр орноо санаад сэтгэл нь шилрээ сууж байж чадахгүй болдго юм байна. Монгол хүний ихнэр болж ирсэн цөөнгүй Орос авгаанаар бие биеэн уруу татаад ер нь ихэнх нь нэг л өдөр нүүдлийн шууд шиг нутаг буцгаасан да. Хүүхдүүд чинь байгаа биз дээ? Эхийг нь дагаад явцгаасан хөө. Нас жаахан танагтайсан болчиг. Нутаг усандан та бүхнийг бараадаад илүү дутуу тавилгагүй 4 амтаа гэр барьж хаад номхон морины нуруунд дээр суугаад хонимол дагаад явж баймаар байх юм. Мөнгө хөрөнгө яах вэ? Санаа зовоод байх юм байхгүй. Эрүүл явбал улсын наадам үзнэ гэдэг шиг дутагдж гачигдаад байх юм алга. Бусдын жишгээр л амьдраад байж болмоор санагдах юм. Сүүлийн үед нэг иймэрхүү юм бодогдоод чамтай уулз юу гэж зориод хүрээд ирлээ. Гэхдээ та чинь хүний санаанд оромгүй ямар сони юм ярьдаг хүн бэ? Би чиний амнаас ийм үг унан чинээ бодсонгүй. Хүнийг нутагтаан ирэй гэж байхад хэрэггүй. Битгий гэж ямар хэлтэй биш. Өөрөө л мэдэхгүй юу те. Чам шиг төв суурин газар олон жил сууж идээчсэн хүнд хөдөө маллаж амьдрах ч амаргүй шүү дээ. Салхи шуурга ган зудаас гадна өвөл гэж нэг цагаан сахалтай цагаан дээлтэй цагаан өвгөн хүрээд ирнэ. Тэр нэг ирэхээс өмнө амжиж өв садланган авч өвөлжөө бууцаан сэлж хашаа хороо худаг усаан засаж харгал хорголоон төгөөс эхлээд ажиллаж ундрын шүү дээ. Тэр яах? Харвагаасаа ямар хэд сураагүй ажил биш гэж жамц үгэн зөөж ядснаа. Шулуухан хэлэхэд чамайг зөвшөөрвөл танаа хаяан дээрээ буучих санаатай байгаа шүү.
Гэвэл Цэмбэлсүрэн хүү яана хүн амьтанд туулбал юу гэх болоо хой. Эрэм эхнэр нөхөр мөн үү биш үү гэдэл элэг дог хийгээд байвал хаашаарж өгдөг билээ. Хүмүүсийн ам хэлнээс гадна хүүхдүүдээсэн айж ичих орох байх газар олохгүй бол яана. Энэ олон хүний ам хэцүү шүү дээ жамц минь. За чивэ тэр ямар эхнэр нөхрөөсөн салаа суучих жугаа биш. Хэнээс юунасаа айж ичиж хавчхан жамдэрдэг юм. Эрэм хоёрыг нүү эмээ өвөө хоёрыг нүү өөрсдөө мэддэг л дээ. Хүний амьдрал богинохон шүү дээ хөө. Насны эц даяг цагаан хувааж уух хань ижил хэн бүхэндэл хэрэгтэй шүү дээ. Бусдын зовлон мэдэхгүй амьтад өөрсдөө хөгшрөхгүй үхгүй юм шиг л дэмий тэнэг юм ярил ярьж илвэг. Цэмбэлсүрэн залуу хар хүүгээс загтал авсан жаахаа хүн шиг нүдэн тормолзуулан инээмсэглэж жамцаа чи ойр дамсаагүй шимийн архинд халаад хамаг юма яагаачгүй эрт ярьчих гээд байгаа юм биш үү? Ийм юм чинь архи дарсан дээр хамаагүй ярьдаг юм шүү дээ. Та би хаяа багсаг балагдах ч гэсэн архин толгоогоо мэдүүлсэн ам суултай хүн биш ээ. Хэдийнээс хэлний үзүүр дээр торолцоод байсан хэдүүг хэлье гэснээр л хэлж байна. Энэ хэдэн үгийг чамд хэлэх гэж тэртэй газараас зорж ирсэн юм. Гэж өгүүлээд Цэмбэлсүрэн хариу нэгсэн янзтай удаан ширтэв. Хүний нас агсан ч нүд нь огтхонч хөгшрөдөггүй болохыг Цэмбэлсүрэн олж харлаа. Үржлээ суусан ансаг сармуусан нэгэн бээр дарагдаагүй залуу азрах нэг шиг галан дүрлцсэн сэргэлэн борнууд түүний өдөөс ширтэж байлаа. Шэвэт хоёр ямар хангуудаага танилцж бэвээнийхэн айцсан мэдэхгүй залуу хүмүүс байгаа биш. Эргэлд танилцээд байлгүй энэ асуудлыг газар дээр нь согтуу хүмүүс муу шиг тоглож байгаа юм шиг харанхуйгаар тасхаа шийдчих ёстой босуу. Чи бүхнийг нөгөө цэргийн даргынхаа тушаадаг командладаг зангаар шийдчихдэг болохоор надад тушаагаа тулгаад байх шиг санагдах юм. Гэхдээ би цэргийн хүн биш болохоор тушаал ёсоор гүйцэтгэе гэж хэлж чадахгүй. Зүгээр л чиний яриаг сонсч л суун. Нэ нөгөө хэлэхэд насааран шахуу Орос ихнэрийнхээ хоолцоонд дассан хүн хөт амьдрч чадах уу? Гэхдээ би одоо ямар шоронд орж байгаа биш амьдрахгүй гэж яах юм? Хотод надаас өөр цайны чаган золдохгүй нэ гэж юу? Би тийм юм ярьж явсан чгүй. Бүх юмны урдуур Цэмбэлсүрэн чи ганцаараа тас дараад ороод ирсэн болохоор иймээ тиймээ илүү дутуу юм бодох зав ухаан над үндэн байсангүй. Залуудан ам нээлгүй чив чимээгүй яваад өгсөн байтлаа. Одоо болохоор өдий олон жилийн дараа ийм хачи юм ярьж байдаггүй чимэн сонин хүнээ? Сонин хачи юм ямар барагдах вэ штэ хөө. Хүн ер нь өөрийгөө хэн болохыг таньж амжилгүй байсаар хорвоогоос буцдаг болтой юм. Би чамд сайн болсноо хэлж амжилгүй мангартаж явсаар хүний ихнэр болгосон да одоо хүртэл харамсдаг юм. Та намайг үнэхээр боддог байсан юм гэж юу? Гэхдээ бодохоор барахгүй сэтгэлтэй болчихсон байсан юм байна лээ. Яагав? 8 дугаар анги төгсдөг хавраан сургуулийн гадна чамайг үнсэж угаад аавч нь харагдсанаас хойш би танахаас бараг нохойноос ч хүртэл айж ичдэг болчихсон юм. Тэр гайтай өдөр би тооныхон шалгалтыг онцогчход онгироос солиорч явдал чи над нэг хөөхө харагдаад баярлахтаа чамайг өөрийн ирэхгүй үнсээд хамаг юм орон горон эргэжсэн юм даа хөө. Ярих юм олж ядсан юм шиг өвгөө эмгэ хоёр болцоход ийм чим хөрөлдөө суух гэжтэй. Манай айлын хоёр залуу хүүгийн маань хэдэн хүүхэдтэй хамт хонь услахаар ус руу явцгаасан. Цаавнд нэгтгэн чанахгүй бол оройтох нь гэж хэлээд Цэмбэлсүрэн гадагшаан гарч гадаа тавьсан зуухан галлан тогоо тавьж цаг чанахаар усынхан сонсогдов. Тэрээр орж ирээд мөрөн дээр тогсон ирээн алчууран авч орон дээр тавьснаа. Би хоёр туслах малчинтай болсон. Саяхан айлгэр болсон ихнэр нөхөр хоёр. Сайлан үнэ таргин хідэн хонь ямаа дастаж өгсөн. Ирэх хавар бойжуулсан төлийнхөө хагасыг ажлын хөлсөндөө авцгаана биз? Гэтэл нийслэхүү та минь бас туслах малчин болох санаатай хүрээд ирсэн байдаг. Яадаг шүү юм билээ? Гэд инээмсэглэв. Нар баруунaan дашаад сэрүү орж орой болсон хань. Та одоо овоотлогоо дээр гарах гэж яарад яхав дээ.
Морь биеийн амраа шоноод өглөө эртхэн мордож цагаан жолоодын худаг дээр надтай хамт очиж ховоо татж хонь усталцсан биз? 10 жингийн ховоо давхвц болсон дахлаа насандаа чи бид хоёр өдөржин эзэнтэй эзэггүй ангад зангасан хатуумалд ус татан өгч олон нүгэ далайн ус нь онгоцоон дүүрэн мэлтэрн орчлонгийн амтэн цөм эндэл үгүй жаргаасаа гэж дуулдаг байснаа мартаагүй үсттэй. Хүний нас богинохонч газар дэлхий гэдэг мөнгө юм да. Чи биднээс хойш хэдэн 100 мянган жил улиран одсон ч цагаан жолоодын усны баруун дэнж дээрх хот балгадын хан хэрэм шиг хэдэн хөгнөө цагаан жолоо байдгаараа байж л байх үз гэж бодоход мөнгө усын хорвоод мөнгөрх юм шиг сайхан санагддаг юм. Гэхэд жамцын нүд сэргэн нутаг усан дан ирэх сайхан юм оо. Маргааш цагаан жолоотынхан усан дээр очиж шүд хагташим хүйтэн уснаас нь цангасан адуу шиг баахан залгилыг байж сэтгэл бүр хөлжөхлөө байна. Шөн хордон өнгөрч маргааш бошуу болоосоо гэж өгүүлээд жамц дуран барин гадагшаан гарлаа. Жамцыг өглөө нойрноос сэрэхэд цэмбэлсрэн айлгт цайгаан жанчхаад уудалж байв. Сайхан нойрсоо гэснээр цэмбэлсрэн танай хотын боловсон хүмүүс чинь өдөртөө 3 мэдлэг заншилтаа уулс гэсэн өглөөний мэд хүргэе. Гэснээр жамц руу нэмсэглэн харж таагваач томоочгүй өвгүй юм а? Нүгэл болон болохгүй хэрэггүй гэсээр байтал шүн үрд орж ирээд хамаг ордэр сандаагаад хэлхийн аргагүй хэрэг тарай свит хийчих юм. Одоо би хүний нүур байтугай бурхныхан өдөөс харахасаа ч имэж байна гэж хэлээд буруу харлаа. Би иймээ тиймээ болчихсон хүнийг хингэж дуудах юм бэ? За, яадаг ч байсан өвгөн минь. Айлын хүүхдүүд орж ирэхээс өмнө босож өөрийнхөө орон дээр очиж хэвд гэж хэлээд гэрийн эзэгтэй цайныхан дээжийг тэнгэр бурхандан өргөхөөр шанах холбог барин гадагшаан гарав.